Өдрийн мэндийг хүргэе. Хоёр асуулт байгаа маа. Эрчим хүчтэй холбоотой юм байгаа. За нэгдүгээрт энэ 14 том төслийн хүрээнд Игийн голын 310 мегаваттын захилгаа станцыг барьна гэдэг асуудлыг бол томьёолж оруулж ирж байгаа их баяртай байгаа. Тэгэхээр энэ станц барих бол угаасаа их цаана том асуудал дагуулад байгаа. Орсын холбооны улсын засгийн газраас нэгдсэн үндэстний байгууллагад асуудал тавьсан, ЮНЕСКОд асуудал тавиад байгаль нуурын экосистемэд энэ захилгаа станц нөлөөлөх юм а гэдэг үндэслэлээр тавиад ингээд дэлхийн өвөө хороо бол бас хориг тавьчихсан ийм л асуудал. Тэгэхээр одоо энэнийг цааш нь явуулахдаа энэ Орсын эрдэмтдтэй засгийн газартаа боловсруулж өгсөн санал боловсруулсан хүмүүстэй эрдэмтдтэй ажиллах ийм л асуудал байгаад байгаа юм. Тэгэхээр би бол одоо тэр эрдэмтдийн олсон шинжилгээний академийн зүгээс бид нар Монголд хоёр удаа очираад Оросд хоёр удаа очиж ярилцлага хийгээд тэгээд эцсийн дүндээ юу хөөхтэй зэрэг Франц бол Оросд хамаагүй. Бид нар Орос Монгол хоёр улсын эрдэмтэд нийлж байгаад хамтарсан ажлын хэсэг гаргаад энэ асуудлыг судалж үзээд ингээд явчихад бол ер нь бид нар дэмжигд бэлэн байгаа шүү гэсэн ийм байр суурьтай байдаг юм а. Тийм учраас энэ асуудлыг үйл ажиллагааны хөтөлбөрийн дагс төлөвлөгөөнд бол сайн тусгаж өгөөд мөнгө төгрөгийн сулгачгууд цаашаа явна. А энэнийг дагаж орж ирж байгаа бас шүрэнгийн захилгаа станц байгаад байгаа юм а. Энэ дээр би санал гаргаад энэ хэдийн хичвэлээ одоо асагдцсан байна. Төрийн байгуултын банк орондоор. Шүрэнгийн захилгаа станц, Игийн голын захилгаа станц хоёрыг зэрэг ярил Орос хэзээ дэмжихгүй гэдэг бол ерөөс ойлгомжтой. Энэ хоёулаа Сэлэнгийн бассейн дээр баригдах станцууд. Тийм учраас энэ шүрэнгийн захилгаа станцыг асыг гэж оруулаад ажлын хэсгээс хасах саналыг дэмжиж явуулсан байхад төрийн байгуултын байгын ороо ямар үндэслэлээр энэ заалтыг шүрэнгийн захилгаа станц барих заалтыг буцааж оруулсан болоо гэж асууж байгаа нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт бол энэ хөтөлбөрийн 3-3-3-7-д урааны нөөцтөнд түшиглэн атомын эрчим хүчийг хөгжүүлж атомын захилгаа станц байгуулах суур судалгааг хийнэ гэсэн нэг заалт байгаа юм. Тэгэхээр зэрэг ажлын хэсгээр ярээд санал оруулаад суур судалгааг хийж дуусгана гэсэн найруулгын жах өөрчлөлийг гэсэн санал ороо төрийн байгуулалтын байнгоор бас дэмжиж явсан. А гэтэл би одоо энэ доктор бас энэ төрийн байгуулалтын байнгын хороондор дэмжсэн эсвэл одоо дэмжээгүй энэ сандуу дотор энэ нэг олж харахгүй байгаа. Ерөөсөө энэ суур судалгааг хийж дуусгах хэрэгтэй энэ дөрвөн жилд. Тэгэхгүй бол цаашаа атомын захилгаа станц барих асуудал чинь нөгөө магнетигийн зөвлөмжийн дагуу үндсэндээ 10 гаруй нөхцөлийг биелүүлэх болдог. Тэгээ суур судалгааг бол монголчууд энэ экспертүүдийнхээ өөрийн үндэсний экспертүүд судлаачдынхаа хүчээр 4 жил бол хийгээд дуусгачих бүрэн боломжтой юм байгаа маа. Тийм учраас энэ 3-3-7-г хэрвээ би олж хараагүй байж мэднэ. Дэмжсэнд ч олж харсангүй, дэмжээгүй ч олж харсангүй. Энэ яагаад яригдаагүй юм бол гэсэн энэ хоёр дахь асуулт, жижиг асуулт байгаа. За баярлалаа. За, туван сайд хариулъя. За, эргэлтлэх шууны асуултанд хариулъя. За, яг энэ атомын захилгаа станцын асуудал өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороон дээр яригдсан, найруулгаар орж ирсэн, тэр сая хамгийн сүүлийн тэр дуусгана хийнэ гэдэг дээр бас нэг найруулгаар явчиж болох аа. Яг энэ тодорхой одоо улс нэр заалгүйгээр найруулж ерөнхий байдлаар оруулж иж одоо дуусгана гэсэн асуудлыг дэмжих боломжтой. Тэгэхээр та бас ажлын юу байнгын хорон дээр зарчмын саналаа гаргаад найруулгаар энэ асуудал орчих болно. За, тэргүүн шатар сайд өгөөд эдийн засгийн хөгжлийн сайд, ган төмөр сайд нэмэлт хариулт өгье. За, одоо эргэлгээ бол одоо яг зөв ярьж байна. Ингээ ажлын хэсгээр гарсан энэ 104 саналыг тойрч ярихыг би гүшүүдээсээ хүсэж байгаа. Ингээд энэ ажил хэрэгч болно. Яагаад энэ санал байна? Яагаад энэ алга болов гэдэг асуудлыг бүгдээрээ ярих хэрэгтэй. Жишээлбэл шүрэнгийн станц бол байнгын орон дээр дэмжигдээгүй шалтгаан бол аль аль нь байж байгаа гэж байна. Тий. А энэ бол хилцээр. А бид бол Игийн голтойгоо үлдэх ёстой. Гэхдээ аль алийн зорилт болгож дэвшүүлжээж аль нэг нь үлднэ гэдэг байдлаар жишээлбэл байнгын ороо одоо шүрэнгийн станцыг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дотор үлдээе гэж ингэж шийдсэн байна.
За, сандгийн бэмцэгт шүү. А, ойлцоорой, дүүрийн дэргэдлэг шүү, эргэдлэг шүү. Тодруулга нэг минут. Ер нь бол энэ хоёр станцыг би ганц мөр сайдны санааг ойлголоо. Энэ бол бас зүв зүвтэй л яригч байгаа юм байна. А зүгээр яг бодит амьдралдаар бид нар энэ хоёр станцыг орстой л орсуутай л ярьж ижил барих хэсгээ шийдэх юм байна. Энэ хоёрыг зэрэг тавьчих юм бол орс ярихгүй байх магадлал их өндөр. Би зөндөө орсуутай ярьдаг учраас энийг хэлж байгаамаа. Тэгээд бас бодолцсон үсттэй.